мэдэж байгаа юм аа. Та бүхэн маань мэдэж байгаа хуучин бол бид нар бол усыг хар ус гэж нэрлэдэг байсан бол одоо хамгийн эрүүл ундаа гэж үздэг. Ямар ч үйл явдал дээр ширээн дээр ус байдгүй газар гэж байхгүй болчлоо. А харамсалтай нь үр хөвгтийн маань хувьд бол нялхвалчир байгаа учраас амттан чихэр жимс рүү явдаг нь бол өөрөө одоо хүүхдийн зан юм. А үүнээс эрүүл мэндэд нь хор хөшигтэй таг нь бас одоо татгалзуулах өөхгүй байх энэ асуудлыг бол томчууд эцэг эхчүүд бид хариуцах учиртай. Сая Одонтой даргын хийсэн танилцуулгад бол тав тодорхой байлаа тийм ээ. Энэ чихэртэй ундааны улмаас хүүхдүүдийн маань таргалт илүүдлжин хэрэг сэтэрсэн эрүүл мэндийнхэн асуудалд бодит хор хохирол учрах ийм нөхцөл байдал үүснийг хэлж байна. За энэ бол одоо Эрдэнэтэн судлаачид батлаад нотолсон зүйл учраас энэ талаар ярих зүйл алга. А хамгийн гол нь энэ хуулийн төслийг улсын хурлах эмгтэй гишүүд санаачлаад ингээд явхаар манай үйлдвэрлэгчид нэлээд эмзэг хандж байгаа. За одоо зарим улс төрчийн зүгээс ч гэсэн татварын асуудалд гишүүд оролцох хэрэггүй гэсэн ийм зүйлийг яриад байгаа. Бид нар ер нь татварын асуудал яриаг байгаа шүү дээ. Үйлдвэрлэгчид болон импортлогчид оруулж ирж байгаа үйлдвэрлэж байгаа ундааныхаа чихрийн агуулмжийг үр хөвгтөд хордуулахгүй байх төвшөндл хийгээд бүтээгээд оруулаад ирээ. А ийм байх юм бол татвар нэмэх тухайн асуудал ерөөсөө яригдахгүй. Энэ бол татварын асуудал биш. Үр хөвгтүүдийн маань ирээдүйн эрүүл мэндийн асуудал юм байна. Тийм учраас энэ хуулийн төслийг бол ингээд дэмжих үүтэй. Илүүдэл чинь өөрөө өвчлийн эрсдэл таргалалт бол альдүйний өвчний бодит аюул гэдгийг бид бол бүгд мэднэ. Тэгээ өнөөдөр та бүхэн статистик мэдээлэл сонссон бол 18 хүртэлх насны хүүхдүүдийн маань 80% нь шүд цорх өвчтэй байна. Илүүдэл чинь таргалтаас гадна. Үүнийг бол манай Эрдэмтэн судлаачд мэрэгжлийн хүмүүс бол энэ чихэрлэг ундааны чихэр жимсний хэрэглээ хэрэг сэтэрсэнтэй холбоотой гэж ингэж үзэж байгаа юм. Тийм учраас бол энэ сургуулийн ойролцоод байгаа чихрийн агуулмж өндөртэй хийжүүлсэн ундааны хэрэглээг хүүхдүүдэд аль болох бага өгөх үүднээс бид нар энэ хуулийн төслийг санаачилсан. Тийм учраас улсын хурлын гишүүдээ бусад эмгтэй гишүүдийнхаа нэгэн адил энэ хуулийн төслийг татварын асуудал биш хүүхдийнхэн эрүүл мэндийн асуудалд санаа тавьж байгаа ийм хуулиа гэж ойлгож дэмжиг та бүхнээсээ өсөж байна. Баярлалаа.